Боловсролын систем тусгаж өгсөн энэ шинэ хөтөлбөрийн тусламжтайгаар хүүхдүүд бага ангиас эхлэн эх орноосоо дөрвөн гарах хэсэд болон оргонол хүсэгчдийн талаар нэгдсэн ойлголттой болох боломж бүрдэжээ. Энэ хөтөлбөрийг Америкийн Улаан Загалмай нийгэмлэг санаачилсан байна. Одоогийн байдлаар бид 12 бага сургуульд 6 настай 500 гаруй хүүхдүүдийг хамруулад байна. Ирэх 6 дугаар сар хүртэл хуваар маань гарчихсан байгаа. Хүмүүс хөтөлбөрийг маань дэмжиж байгааг харах сайхан байна. Хичээлийн хөтөлбөр ярилцлага хөтөлмөр хичээлээс бүрдэх бөгөөд хүүхдүүд Австрали улсад амьдарч байгаа дөрөвсөний тухай анхны ойлголттой болж байгаа тухайга ярьж байла. Австрали улсад улс төрийн төвшин тулгамдаад байгаа асуудал болох дөрөвсөний талаар бага насны хүүхдүүдэд ойлголт өгөх зорилготойгоор энэ хөтөлбөр хэрэгжиж байгаа юм а. Зохион байгуулагчдын ярьж байгаагаар хөтөлбөрийн гол зорилго нь шин залуу үеийнхэн дөрөвч иргэдэд тулгардаг асуудлуудыг ойлгодог болно гэж үзэж байна. Орона баг сургуулийн дөрөвсөд зориулсан хичээлийн үеэр Шри-Ланкаас Австралиг зорин завьар дөрүүжирсэн Ласанта хэмээх залуу хүүхдүүдэд эх оронд нь өөрт нь нүүрлэж байсан аюул занал хэлэл болон Австрали хүртэлх замд нь зохиолдсон хүндрэл саад бэрхшээлүүдийн тухай ярьсан байна. Шри-Ланкаас Австралиг зорин гарсан онгоцон дээр 48 хүн маш бага хүнсний зүйлтэй байсан бөгөөд унтах зай ч олддоггүй байсан тухайга тэрээр ярьж байлаа. Хүүхдүүд ямар ч цензуургүй шүүлтгүй асуулт асууж байна. Тэдний мэдхийг хүссэн энэ асуултууд жинхэнэ үнэн хариултыг нь өгсөний дараа хүүхдүүд жинхэнэ нөхцөл байдал ямар байгааг ойлгох болно. Тухайн үед Шри-Ланк улсад нөхцөл байдал төр саатуулах байрнаас тайван байна гэж та бодож байсан уу? Орона баг сургуулийн хичээлийн эрхлэгч Даяна Макке хүүхдүүд дөрөвсөний тухай сонирхож асуулт асууж байгаа нь нэг талаасаа дэвшил гэж ярьж байна. Хүүхдүүд асуулт асууж мэдхийг хүсэж байна гэдэг дэвшил гэж бодож байна. Энэ хөтөлбөр дан ганц хүүхдүүд гэлтгүй багш бидэнд ч гэсэн нөхцөл байдлыг биеэр мэдэрсэн хүмүүстэй уулзаж ярилцлага хийснээр дөрөвсдийг ойлгох ойлголт маань өөрчлөгдөж байна. Улаан Залмай нийгэмлэгийн хувьд энэ хөтөлбөрийг ахлах сургуулиудад хэрэгжүүлэхээр төлөвлөж байна.